Цагаан ширээний мэндийг үзэгч олондоо бас хүргээд өнөөдрийнхөө бас зочингоо базар танилцуулъя. Мэдээч хэрэг барийн ширээнд хамгийн гол зүйл нь юу байдаг вэ гэхээр хачир байдаг. Тэгээд манай адихуу маань өөрөө кимчи, бодмон тэгээд хачруудыг маш сайн хийдэг учраас өнөөдөр та бүхэнд бас хэрэгтэй мэдээлэл оруулах болов гэсэн үүднээс яга өрсөн байгаа. Хизээнээс хийж кимчи, бодмон нэг панчаануудыг хийж гисэн бэ. За би анх 2015 онд Солонгос улс руу яваад тэгээд энэ болохоор галтайгаар ажиллаж байгаад тэнд кимчи ер нь хоолны бүх панчааг хийсэрсэн. Тэгээд одоо Монголд ирээд тоогоочоор ажиллаж байгаа. За өнөөдөр тэгээд одоо цагаан сарын баяр болж байна. Хүмүүс маань маш хүнд хоол иддэг. Тэр тусмаа одоо өвчүүний мах, ууз, дээрээс нь бууз иддэг. Тэгээд хажуугаар нь бас хачирлаад идэх зүйл нь болохоор мэдээч хэрэг панчаан буюу одоо хачирнууд байдаг. Тэгэхээр өнөөдөр ямар хачирыг одоо үзэгчтэй хүргэхээр бэлдсэн байгаа вэ? За өнөөдөр болохоор сар шинийн баяраар уусаа монголчууд бүгдээрээ бууз хийж иддэг. Тэгээд буузтай хамт өөрийнхөө дарсан кимчи болно. Цуун дарсан өгөрзөө. Тэгээд кудуна загс. Бас кимчигээр кимжижон гээд шарвин гэж үзүүлнэ. За эхлэе. Хамгийн түрүүнд юунаас эхлэвэ? За цуун дарсан өгөрзөөнөөс эхлэе. Энэ маань бас магадгүй одоо гинт зочин ирэх одоо яаралтай үед хийхэд тий маш амархан болдог байгаа. За өгөрзөг ингээд яаж гэрчиж болно? Хүний өөрийнх нь дурын асуудал. За энэ бас нөгөө цуун дарсан өгөрцөө. Тий. Гэт одоо хааж идэв шүү бүх орнуудад байгаад байдаг. Тэгээ тэрнээс юугаар ялгаатай байна? Энэ болохоор алюминий цуу болон ус. Тэгээд ер нь канжан гээд соёо соус орсон байгаа. Тэргээр баг зэргийн чихэрлэг мөртлөө жоохон шорволдуу гашуун талдаа. Тэгэхээр үнэндээ өрмөц цамтай болох нь тий. Хизээнээс илээ тоогооч болчихвоо. Үнэн мэрэгжилж байлаа. Би анх шүтээсийг 2009 онд элсэж ороод 2016 онд геологч мэрэгчлэр төгссөн. Тэгээд ер нь 15 оноос хойш Солонгост очиж байгаа галтайгоонд ажилласнаас хойш ингээд тоогооч анхны гар эхэлсэн. Тоогооч их одоо сонирхолтой байна тий. Тий. Хоол гэдэг маань их гоё зүйл шүү дээ. За одоо би ингээд за сонгон орох юм. Сонгон орно. Ямар сонгон болно вэ гэдэг тий. Тэгээд кимчинүүдийг харж байгаад их гоё өнгөлөг гоё амттай харагдаад байдаг шүү дээ. Тэр хүмүүстэй бас жорноосоо хаваалцаарай. Одоо ингээд юу яах юм? Соус найруулах юм. За канжан. Нэг тал аяг канжан. За канжан маань ерөнхийдөө сой соусыг хэлээд байгаа. Тэгээд сой соус бол гарын дорх материал хаач бус олдно. За алюминий цуу. За алюминий цууг болохоор одоо хүмүүс маань хөвчлэн бас байцаан нэслээд за бас ингээд тал аяг. Бас буслах уу тий? Тий, буслахад соусоо бил. Зөв. За тэгээд элсэн шикэр амны халуурны 3 албаг. Ер нь бол алюминий цуутай бэлэн чихрэг маш их хийдэг тий. За тэгээд баг зэргийн ус орно. Магадгүй одоо эндээс олдохгүй материал гэж алга ба штэ тий. Бас энэ ханчааныг бол би ерөөсөө урдна гэж байгааг нь харж байгаагүй юм байна. Хөвчлэн бол цуун төгсцийн дараад маш хурднаар гаргадаг. Тэр их сонирхолтой. За соус болж явахаар дараагийн юугаа бэлчээ. Тэгээд кимчигээр кимчижон гээд монголоор кимчитэй шарвин хийж үзүүлнэ. Солонгосын хөвчлэн солонгосын одоо нөгөө цайны газруудад ороход маш их байдаг. Тэгээ одоо энэ Монгол ресторанууд ч гэсэн шарвингаа бас ингээд кимчитэйгээ хойлоод тэгээд дээрс нь ингээд шарцсан байдаг. Тэгээд одоо нэг үеуд бас манай монголчууд кимчи иддэг болсон байсан. Нөгөө кимчиний хөвгтүүд болсон шүү дээ баг. Кимчи чинь тэгээд хоол болгон дээр мах болгон дээр их зохистой санагдаад байдаг. Тэгээд одоо урд нь халуун ногоотой байна гэдэгээс одоо за кимчин дээр нэг өндөг. За орно. За нэг амны халуугаар ингээд нэг 5 гэж. Энэ болохоор амтлсан гурил байгаа. Юу хийсэн мохот дотор нь тэгээд дашита, баг зэргийн давс, хар перц, улаан перц. за чиний хоолнууд их бас сонирхолтой. За ингээд ус гинэ жоох. Байгаад байна шүү дээ. Шарвин юм чин тэгээд шарвин юм чин тэгээд блинчик шиг л баг ингэж хийднээс дээ тий. Тий. Энэ солонгос ресторануудад энэ яадаг вэ гэх юм ингээд жижиглээ дөрвөлээ хэрэг панчаанууд ингээд жижиг панчаан тавьсан байдаг. Тэрний ерөнхийдөө бол юу гэж хийж штэ. Тий. Хачрын нэг төрлөө хачрын гэж штэ. Энэ бас байж болох хөөрхөн хачир байна. Тэгээд за одоо энэ болчлоо тий. За одоо ингээд бэлэн босоо соосоо ингээд халуунаар тэгжэж гоё дарагч гоё бол.
Одоо шүү талан найран тэгээд юу гачих юм уу? Тий. Оо за. Наач их сонирхолтой юм байна те. Яа. Ер нь бууз махтай дэд амар гоё панчаан байгаа юм. Тийм байна те. Тий. Тэгэхээр цуун илүү гарвал яах вэ? Цуун илүү гарвал дараагийн удаа дахиад нэмээд шууд нэг удаа буцалгаад нэмээ хийчих бол. Нөө шууд юугаа хийчих юм бэ штэ. Өгөрцөг. Өгөрцөг. Тэгэхээр бас зүгээр юм байна те. Угаасаа мэдээч хэрэг шүүсэндээ илүү бас гоё болоо дараа нь шүүс нүлээд идэв штэ. Тий. Энэ хоолнд ашиглаж болох дараа нь. Цуг. Хоолнд арай болохгүй байна. Энэ авирч ихлэг гашуун байхгүй. Тийм. Тий. Хөш өгөрцөг ингээл хүмүүс шууд өгөрцөг шүүсэг угааддаг. Тийм шүү дээ. Энэ арай уухааргүй соос. За ингээд нэг панчаан За ингээд ихний панчаан байсан боллоо. Оо за. Энэ бол ерөөсөө 2 минутад болдог панчаан байна. Тэгэхээр бас хүмүүс ааж ингээд юу юм болоо гэж шүлнээс нь баруучихаа юм шүү. Тий. Тий? Ирэг ишээ авчдаг. За тэгээ. За их гоё. За ихний панчаан байсан боллоо. Тэгээ чамд одоо хамгийн солонгос болоос хамгийн гоё таалагддаг хоол нь ямар хоол вэ? Камжатаа ингээд. Камжатаа нь бас юу вэ? Ахаан нуруудтай мах. Шүл. Ахаан нуруутай шүл. Яагаад гоё юм бэ гэж? Тэр болохоор камжатаа болохоор ахаан нурууны мах амар зөөлөн мах байдаг. Тэгээд тэр хоол нь их дуртай байдаг. За наадах шууд. За тий. Сая энэ дотор хоёлаа саагаар хийлүү ялаа. Хийгээгүй. Хийхгүй те. Кимчи, урал, ус орсон. Тэгээ өндөг нэг ширхэг өндөр. Нэг ширхэг өндөр орсон. Оо бас ногоос одоо би ойлгож байна. Ингэж ерөнхийдөө процесс нь юм битээ ба штэ. Ногоос ангинаа ингэ дэвс өгч байгаа. Дээрээс нь асгаал. Тэгэл хоёр тал руу ингээл шарж өгөөд. тэгэл хийрчээл панчаа. Тий. Хэвээ кул юм байна штэ тэнэс. Гоё юм байна. Өндөр нь ингээд хэмжээний өнөр бас их үсгтэй байна. Наа чи нэг бүрэг болох тий? Тий, нэг бүрэг бол. Одоо энэ дараа хоёлаа загсаа шарна тий? Энэ дараа загс. Энэ ямар нэртэй загс лээ? Кудуна загс. Кудуна загс гэдэг нь юу загс вэ? Одоо монголоор амар загс, далаа нь ясгүй загс. Энэ олдоход дэлбэг үү? Өөр одоо Ер нь ховор. Хийж болох уу энэ одоо? Ер нь болно шүү дээ. Ямар загсаар хийвэл орлуулах зүгээр вэ? Ер нь Монголд байгаа ер нь бүх төрлийн загс. Тэрийг цэвэрлээд ингээд тэгээ цагаан загс тий. Ер нь хөөсгөлөөс л их цагаан загс ирдэг шүү дээ. Өглөөгөр ер нь өглөөний цайн дээр солонгочдод бас маш хийдэг. Өглөөний цай ч юм уу. Өглөө ер нь баг зэрэг будаатай тэгэл загс гинчээр. Тэгвэл энийг одоо ингэ нэрчтэй хоёр талаар нь эргүүл шараад томоор нь ингэ тавьчих юм уу тэгээд. Зүсээд бас панчаандаас гаргасан жол. Түүхийгээр байгаа ярагдчих. Болохоор гоё олно. Болохоор гоё толгоо. За манай адиг хүчин бас амар олон, маш олон дахианы махыг бас гоё амттай хийж чаддаг. Тэгээд дээрэс нь өөр ямар хоолндоо илүү сайн блэ? Би өөрөө яг солонгос хоолоор тагнасан болохоор солонгос бүх төрлийн хоолыг ер нь хийн. Дахиа тэгээд одоо ер нь Европ хоол тал руугаа бас ингээд суралцсан явж байгаа. Нэг хүүтэн гомн байдаг шүү дээ ингээд. Мөстэй гомн уу? Мөстэй гомн. Тэрийг ингээд тэр их гоё амттай хоол. Данч би яг яаж хийдгийг сайн мэдэхгүй байгаа юм л та. Тэгэхээр тэрийг болохоор ер нь 100 цагт ер нь амар хүмүүс хийддэг. Тийм шүү дээ тий. Одоо сүүлийн үед бас ингээд яг энэ зуны халуунд хүмүүс ер нь зөндөө асууж ирнэ. Тэмчид юу? Мөстэй гомн. Хийдэг үү? Тий. Манайх хийдэг. Багш нар ч бас солонгосоос ирсэн байлаа шүү дээ. Тий. Тэгээ кимчиний одоо ингээд маш сайн дардаг багш нар ирсэн байлаа. Тэгээд кимчиг нь одоо ингээд бас Монголын нөхцөл кимчид арах солонгост кимчид арах хоёр үн одоо өөр. Яг тэгэхээр уур амьсгалын хувьд өөр учраас дарагдж байгаа хамт нь ч гэсэн өөрчлөгдөв. Тэгэд ямар сэтгэл төрж байна ер нь? Монголд болохоор одоо Монгол дарж байгаа кимчи болохоор янз бүрийн далайн бүтээгдэхүүн урхан бага байдаг. Солонгос болохоор кимчид арах далайн сам урхоо юм уу ер нь далайн гаралтай бүтээгдэхүүн хийдгээрээ илүү онцлогтой байдаг. Амтны хувьд солонгос кимчи арай жоохон чанга. Монголд дарсан кимчи жоохон сул, жоохон чихлэг талдаа болдог. Яг тэгэхээр нэг далайн гаралтай бүтээгдэхүүн ер нь бол ховор байдаг болохоор. Зүг. Бас амтлагчны хувьд бол арай гүцэхгүй шүү дээ. Одоо яг болсон. Ааш. За энэ насны дараа загсаа шараад. Загс нь хэдэн минут болох вэ? Загсныг 3-4 минутанд бол. За. Одоо ер нь хийж байгаа 3 төрлийн панчаа маань ер нь 15 минут дотор бараг болчихж шүү дээ. Тэгээ бас ширээн дээр өнгө үзэмжтэй өөр төрлийн дан өндөг шараа тавьснаас өөр байна. Нэгд нь хоёрт нь болохоор өгөрцөө махыг шингэн. За гуравт нь болохоор загс маань бас их гоё
хачир маягийн одоо 100 маягийн тий. Тэгээ хоол гэхээс илүү. Тий. Тэгэхээр их гоё сонирхолтой байх боломжтой юм байна. Би одоо ингэж бодоод байх юм. Энийг ер нь жоохон чихэртэй хийвэл гой санагдаад байгаа. Тэгэхээр чи сахар хийсэнгүй сая. Тий. Уг нь гоё ингээд над чинь сонгон тэгэд бас хийгээгүй. Амталсан байсан шүү дээ тий. Энэ кимчинд болохоор амар их юмарж байгаа юм. Кимчи ч өөрөө бочоо хэсгэлэндээ жоохон сахар ирсэн бол гоё болох юм байна. Гоё болох юм санагдаад. Гэхдээ би хараа зүгээр амтыг мэдээгүй мөртлөөсөө тэг санагдаад байгаа л да. Гэтэ энэ бас гоё харагдсан шүү тий. Би ингээд болохоос өмнөөс гоё чадсан. Солонгос нэр нь кимчи жаан. Монголоор кимчитэй шарвна. Кимчитэй шарвна. Би бас энийг ерөөсөө тийм сүртэй бас сонирхож байгаагүй юм шүү. Зүгээр идчихлээсэн болохоос. За одоо тэгээд кимчи маань хэд хоног тартаа ер нь кимчигээ? Би болохоор кимчигээ дараад ер нь бол нэг сар марын дараа худалдаанд гаргах гэж боддог. Гэтэ энэ ер нь кимчиг одоо гэрээ нөхцөлч гэсэн хүмүүс бол дарж болно шүү дээ. Тэг болно шүү. Жишээ нь бол одоо кимчиний байцаа бол пасаагүй байна. За тэгээд энэ дээр хүмүүс өөрсдийнхөө амтыг нэмээд энэ бас юу хийж ийн? Гүчүүгарав. Сахарын ус мол. За. Загсны ус. Тэгээд гоё лир хийж игэл их гоё зөөл болж байна. Лир хийгээд байдаг тий. За. Сармис идэхээ. Сармис хий. Сонгон паа бүдэ сонгон урцсан. Тэг урцсан гэдэг. За тий. Тэгээд далайн бүтээгдэхүүн гэвэл сам хорхоо. Дарчласан сам хорхоо гэвэл тэгээд илүү часалж. Часалгаа. Зөвхөн за би бодлоо миний бодлоор ингэж тий. Кимчигээ за гүчүүгараа хийгээд. Гүчүүгараа гэдэг нь болгоно улаан перц гэлээ да. За улаан перц хийгээд дээрээс 9 чихэр хийгээд тэгээд загсны ус. Загсны ус гэж бас нэг хийгээд байна тий. За тэрийг нь одоо хаанаас болох юм бэ сайн мэдэхгүй байна. Гэхдээ би бараг ингээд бүгднийг ингээд нийлүүлээд дараад нэг 2 3 онуулаад ингээд шажигнуулаад нэг амт нэгтэй нэг гүн ороог багт шажигнаад идэв штэ. Тэр амтан төртэй. Тэгэхээр бас эн чинь 5 6хан төрлийн орцтой юм байна штэ тий. Кимчиг болохоор барангуудаа ингээд халуун нөхцөлд 1-2 өдөр хонуулаад тэгээд эсгэж өгвөл амар гоё болж. Тэгэхгүй эсэх гэж бас нэгээд хугацаа шаа. Хүмүүс шууд ингээд хөрчөндөө хийгээл хүйтэн хийчингүүд нөгөөх нь ингээд усчаад эхэлдэг байхгүй юу? Усчаад нөгөө амтагчин доторшогоо ороод дээшээ нөгөө байцаад нийл гараад идэг. Тэгэхээр 2 хоног ер нь бол ингээд халуун байлгаж эсгдэг юм байна шүү. Би энэ технологиг ерөөсөө мэддэггүй байсан юм байна. За энэ кимчи жом болчлоо. За. Гой өнөрч чинь гой чарж чинь. За ингээд тавьчих. За. Гой. Хагчнаа энэ. Гудуна загс дотроо ясгүй. Энэ одоо хаанаас авчлах вэ? Хэрвээ одоо нэг хүмүүс мань дагч хийхвэл. Одоо ер нь E-Mart-ийн бүхтэлгүүр зарж байгаа юм. За. Тэгвэл одоо E-Mart-д зарж байгаа гэхээр бас бусад газар ч гэсэн байгаа юм байна. Тий. За энэ лимоноор болохоор баг зэрэг амталж байна. За өнөөдрийн ер нь өнөөдрийн хоолнд бас лимон орж ирэх хвчлэн бол зочид маань лимоныг амтлагчдаа дэлгүү хэрэглэдэг болчих. За лимон маань өөрөө нэгдүгээр хүчлэг амт тэгээ бас эсгэлэн тэгээд жоохон часисан амтыг нэмдэг. Дээрээс нь бас хоолнд хийхэд итгэж гисэн бас хурдан шингэлцээтэй гэж үздэг би ер нь бол. Тэгэхээр хүмүүс маань лимоныг дэлгүү хэрэглэдэг болсноор бас бидний их сайн гэж хараад байна. Тий, загсаа жоохон баг зэргийн чимгэлчээ. Өгөрцгий, помидор. Тавгаж байгаа чимгэлж тавьчих. Одоо солонгос ч яагаад одоо заавалчгүй биологч хүн байж ш одоо хоол гээсгээд ингээд хоолн дээр орчихв. Анх тэнд очиод хийсэн ажил маань төмрийн үйлдвэр гагнуурын ажил байсан. Тэгээд гагнуур хийж сураад тэгээд гагнуур хийсэн чинь ингээд хүний нүур амар түлэгдээд янз бүрийн нэг арьс амар сонирмолт юм байлээ. Тэгээд 9 сар жоохон алцраад. Зөв. Тэр байдлаасаа болоод гагнуурын хаажлаа болоод галтгооны ажил тэр хийж эхэлсэн. Анх угаагч ажил хийж агаад тэгээд багаар ингээд панчанг хийгээд дараа нь хоол хийдэг болоод тэгээд сурсан. Тэгээд ингээд явцдаа ингээд хүн чинь ингээд хоол хийхээр илүү энийг гоё яаж болох вэ гэдэг нэг юм амтарчдаг шүү дээ тий. Тэгээ манай хүмүүс өөрөө хэлсэн байж өөрөө ингээд гоё хоол хийгээд суухснаа одоо тэндээ дурдаад тэрнээс шиг нь хаадаг хүмүүс зарим хүмүүс манай гоё дурдсан байдаг. Тий. Гэхдээ би геологч байхдаа бас ингээд манай хөдөө орон нутгаар явна. Тэгээд хамгийн баган байсан болохоор ингээд ахтар геологчууд нь бус хүмүүс дандаа хоолын гэж хэлсэн. Тэгээд чиний одоо гай амтай гэх. Тий. Ер Монгол бүхэлдээ бол бас хоёр хөдөө явж байгаа гэж хэлсэн.
Тэгээд одоо манай хүний бас гарны их салтгай цаатай гэж ярьдаг гоё ядтай гэдэг хүмүүнийг. Ягсны нэг хэцэн даахнаа ягсаг нэг юм шүү. Ягсаа даахсах юм бол гоё. Таа даахаар ягсаа юм шиг. Бас их амархан. За дэман хийдээ хамтан бүр янз юм уу. Дэман ихэр ингээд тийш яваад ихээс яхаар гэж байна. Одоо болж энэ даа Одоо болж байна. Ер нь засаг ингээд жоохон талж явчихад яадаг юм. Эсвэл бүтэн таа шавах хэрэгтэй. Ер нь бүтэн шавах хэрэгтэй ер нь. Тэр Европ хоолыг ер нь жоохон шүүсдэг. Цаг цацгаар ер нь бүүц шарж яж ер нь гоё. За ингээд зах зээл боллоо. За магтгүй. Энэхүү одоо панчам буюу хачирнууд маань цагаан сарынхаа ширээн дээр бас ингээд тавхад бат их өмөрдмөж хайлтах юм байна. Тэгтээ хүмүүс маань ингээд хэцүү гэж хараад байдаг. Маш хурдан болдог процесс нь ч их амархан. Тэгээ бас гэртээ бас би өөрөө ч хэцүү үзье гэж бодож байна. Энэ цагаан сараар би загас хүмүүсийг бас тесныг бас ихтэй хасаагүй. Тэгээ өнөөдөр загсаар ингээд сонирхолтой танцаа хийсэн. Бас их гоё явд юм шүү тий. Их баг зэргийн гүнжтийн үрдс гэж. Яа за. За ингээд хоол болсон. Халуу панчаа. За. Хачир уу? Хачир. Хоолны хачир. Ажихүү маань маш түргэн хугацаанд 15 минутын дотор 3 төрлийн одоо хачир бэлдэж тавилаа. Тэгээд эдгээр хачрууд маань бас гарын дорх материалаар хийгддэг учраас цагаан сарынхаа ширээн дээр тавихад бас их өвөрмөц харагдах юм байна. Тэгээд одоо цагаан сар болж байгаа учраас чамд одоо үлдсэн гэрж манай нэвтрүүлэгт оролцож одоо үнэхээр гээд маш сайхан панчаануудыг одоо үзэгчдээ одоо танилцуулж өгсөн маш баярлалаа. За баярлалаа. За тэгээд нийт хэлж үзэж байгаа бүх Монголынхаа арт түмэндээ сар шинийн мэнд дэвшүүлээд сайхан шинэлээрэ гэж ярөөё. Цагаан сарын баярын ширээний зог нэвтрүүлэг маань өвгөр өндөрлөж байна. Ингээд та бүхэн маань хотлолноороо сайхан шинэлээрэ.